Йоу, йоу, йоу. За ингээд ганцхан дуун дээр реакшн хийгээд дуусгах чий гэх гисэн чинь нэг л хайрын санагчлаа. Нэг мөсөн флакотой уулзсных флако өөрөө санаал болгосон дуун дээр нь реакшн хий гэж бодлоо. Тэгэхээр дараачийн реакшн хий гэсэн флакогийн санаал болгосон артист бол The Sea. Нар шиг бэ гинэ. Бэбшээ үү те. А нар шиг шар. Нар шиг шар мө. Чи дээр дуртай дууных нь нэрийг яг мэдэхгүй байна. Нэр нэг ч болох шүү дээ. За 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 ямар ч хэлсэн дээ би энэ дууг бас ерөөс сонсоогүй байгаа. Тэгээд артистын талаар нэг богинохон интродакшн гэх юм бол The Sick та нар мэдчихэж байгаа сая Monster Live дээр орсон байгаа. А чөдөг битүү үртэй ялсан. Monster Live дээр бол алсан. Надаа амар таалагдсан. Үндэ явьяастай залуу үлээ. Тэгээд баг зэрэг мэдээлэл гэх юм бол Эрдэнэ лейблийн артист байсан байгаа. Тэгээд гэрээ гарч байгаа юм билээ. Гарсан сурагтай байсан. Тэгээд одоо бие дааж бас юмнуудаа хийх гэж байгаа гэсэн. Тэгээд хурдан юмнуудаа гаргаасаа. Тэгэхээр гоё артист лээ. За энийг нь сонсъё те. Онцлог нь бол англ дээр айгүй их дуулд юм билээ те. Монгол райм баг өөрийнхөө нэг уналж байгаа. Ингээр гоё. Дуу.
үгэн дээр нь угаас одоо юу хэлэхэдтэй тий надад бол одоо тий санал яг ингээд тогтцсан артистуудын ч юм уу тий одоо эн чинь жишээ нь яг нэг юм юу дуугацтай нэг юм catchy тэгээд ингийн үед ер нь нэг гоё ингээд нэг deeper-гүй тий гоё хөнгөн юм сонсомор санагдсан үед яг сонсох тийм дуу санагдлаа а тэгээд сонгож байгаа ингээд надад нэг бичиж байгаа байдлах нэг онцлог нь юу вэ гэхээр нөгөө мэдрэмж гэхээс илүү одоо үүл хөдлөл талаас нь илүү бичээд тэгээ ингээд юмыг айгүй ингээд зүүрлж бас хэлж байгаа нь nice санагдлаа гоё санагдлаа тэгээд гэхдээ сайн нэг надад нэг ингэсэн яг ингээд нэг дуулж байгаа нэг төсөлт нэг хальт нэг ингээд нэг хоолойгоо өргөөд ингээд нэг ингэж нөгөө нэг adlibs оруулж байгаа хэсэг уучлаа тэр нь л trippy reading дуунуудтай хальт төстэй юм шиг аа чанд их санагдаг юм мэд trippy сонсдог болохоор мэдгэв л тийм яг хөө бид энэ нэг янз бүрийн юмнууд ингээд хальт сонсоол ингээд л өгдөг тэр нэг хальт нэг юм нэг kind of trippy reading яг нэг team adlibs дээр нэг жоох inspired болсон юм шиг гэдэг би нэг муухай гэж хэлээгүй л дээ гоё байна nice байна тэгээ PC-ийн яг тэр дууг тэр нөгөө Monster Live дээр явсан дуугийнх нь яг original хөлбөр нь хизээ гарах бол гэх хүлээгээд байна. Надад тэр дуу нь бол амар санагдсан. Үнэхээр catchy. Үнэхээр catchy гэлээ. Тэгэд нөгөө Lil Baby Gana. Gana гэдэгтэй type яг нэг тэдрийн хийдэг юмтай айгуу тийм дөхөөц зэвүүн дуунууд хийдэг юм байл бас амар тийм цус сэлгэхээр артист юм шиг санагдсан шүү дээ. За ямар ч байсан shout out to C үргэлжлүүлж гоё юм хийгээрээ таалагдаа. Чи энэ дээр чиний хувьд бол түүлийн баг 10 оноо юм байна шүү дээ тий. Үнэхээр гоё таа. Надаа би яг анх бийтний яг сонссон, дараа нь үгийн сонссон. Энэ бол яг дуундык бол би яг эхлээд бийтний сонсдог тэгээд. Тэг чи яг энэ дуун дээр яг тэгээд энэ бийтний яг юу чамаг тэгээж их татаад байна. Яг ер нь бол яг build up тэг catchiness тэг си өөрөөр тэрийг нэгдэд яг гоё ингэж уянгалж орж чаа. Аха. Үнэхээр гоё. Аа за цокрок. За чиний зүгээс бол 10 оноо гэж ойлгож болох уу? 10 оноо. Би болохоор delivery дээр яг уу нэг 8 хавцаа юм болов уу гэж бодлоо. Гэтэе би дараа нь нэг ахаад яг нэг гоё тухтай нэг момент нь таар сонсдгоо штэ. Яг нэг ингээд нэг яг ч яг момент нь таарад нэг тухайн үед яг нэг эвзэгэн таарад нэг гоё сонсоол бас амар өөр санагдчих магадгүй. Би яг нэг өглөө босоод яг сонсчихсан яг шууд толгоонд орсон. За дунджаар бол 9 оноо си авлаа штэ. Би 8 чи 10 тэгээ 9 гэсэн үг гэж бодож जैन. За anyways ахаа дунд дээр реакшн хийсэн байл битээ гахараа бит хоёр угаас өнөдөр нэлээн хамт суух. Сунаа. Ахаа дунд дээр зөв битээ гахараа. За за ямар ч байсан байдлаа маасын реакшн энэ түрээ дуусж जैन. Тэгээд турбай. Peace out. Үй, буруу гарч ирэхгүй штэ. All right, man.